Амар сонин хоолнууд Туршиж үзье. Аа, туршиж үзэж байна. Лайк, subscribe дараарай. За, цаасан бичсэн байгаа. Зайрмаг загас, тэгээд энэ mustard. Mustard-ыг мэдэх үү? Энэ ногоон ийм hot dog-н дээр идэв штэ. Аха. Зайрмагтай загастай тэгээд mustardтай. Харж гин үү? We're not gonna say cheers. Би mustard-нд дургүй. Тэгээ загас, тэгээ зайрмаг дуртай. За, нэг гурван. Гэхдээ чи амсаж үзэх хэрэгтэй. Нэг гурван. Йоо. Нэг гурван. Миний Надраа. Ингэж байж. Үгүй, би тамиг идэхгүй. Oh. Oh. Ус ууя. Мэ ус уугаарай. Аймар муухай амтагдаад байсан. Би бүгд нэр нэдэд саний бүр амар муухай. За, Тэгээ туршиж үзээрэй. Оноо Бараг бойлчих юм байна та нар. За. 10-аас 0. 10-аас 0. 0-аас 0. Дараагийнх Oreo. Тэгээ мену заханд холино Oreo байна. Чи сайн purple. За, ийм. Энийг одоо идэх хэрэгтэй. Ерөөсөө ч гоё биш. Би зөвхөн Oreo-гоо идье. Энийг бас битгий туршиж үзээрэй. За, дараагийн талх, усан үзэм. Тэгээд бислаг. It's bread. Манайх юм болж байна. Энэ бүр нэг аймар санийх шиг муухай байхгүй. Талхтай, cheese-тэй, Oreo-тай өрмөг. Би яг цаастай Оо. Яг цаастай итгэж штэ. Чи усан үзэм дурлахгүй юм уу? Яг тэгвэл талхтай, тэгээ бас бислэгтэй. Майонезтай Oreo болохоор 0-аас 10. 10-аас 0. 0-аас 0. Хасах 80. Дараачих нь аймар заа. Харуул заяа. Банан, Ketchup. Тэгээд Аа, маа аваарай. Шимпанзини баралини. За, одоо кетчуп. За. Нэг ярдаа. Ийм жоохныг биш, үгүй. Миний шиг хий. Бла бла бла. Бичлэгийн гол зорилго нь муухай амттай юм идэх штэ. Энэ бараг хамгийн заа нь баха. Би ус ууя. Энд бас авчирч байгаа. Таны банантай кетчуп нь болохоор хасах 1000 аймар муухай. Дараачих талх, бариан, огурцээ. Талх бариан нь гоё заяа. Бариан гээ. Оо. За, ингэж зүүсэх хэвтэй. За, метр юм байна. Минийх юм байна. За, туршъя, нэг нэг. Бариан амжигдахгүй байна. 10-аас 3. 0-аас 0. Яг бүх юм 0-аас 0 юм. Дараачих нь Oreo, mustard тэгээ загас. Oreo, mustard, загас. Mustard аймар сонин амтагдаад байдаг. Харин 3 я. Оо. Би болохоор зөвхөн Oreo-гоо идмээр. Bro. Чи бүр идээгүй ш. Би тэрийг долоожин штэ. Тэр чинь муухай амтагдах. Санийх бүр аймар муухай байлаа. 10-аас 0. Одоо дараагийнх нь жигнэмэг тэгээд улаан лооль. Oh my God. Oh. Энэ бүр аймар муухай амтагдахгүй байх. Зүгээр ингээд аймар сонин. Burger. Нэрмээ. Гайгүй л биш. Нэг гоё биш. Аймар муухай биш. За, дараагийн руу оръё. Popcorn, ketchup, yogurt. Энэ удаа нөгөө secret popping popcorn. Бананы төлөвтэй йогурт аймар гоё амтагдаж байна. Тэгээд энэ ус. Усаа ус. Үгүй. Байж үгүй. I do not want to try this. Нэрда. Okay. За, халбгаар. Саяных бүр аймар муухай байсан. Хамгийн муухай юм байна. Хасах 10,000. Аймар муухай. 0-аас 0. За, одоо дараачихан энэ одоо хамгийн сүүчийнхэн одоо Oreo-тай, peanut butter-тай, дүпүтэй, тэгээд амьтай. Андаа Гол. Oreo-той peanut butter гоё болох. Дүүхүүтэй тэгээ бас алимтай. Дүүхүү байгаа. Йоо, миний гэдэс яг өвдөж байна. Аймар муухай муухай юм идээ. За, би эхлээд амсъя за юу. Онгой онгой. На. Гоё юм за юу. Гэтэ зүгээр дүүхүүн л алдаад байна. Дүүхүүн л муухай болгоод байна. Бусад нь гоё гоё. Энэ бичлэг аймар галзуу байлаа, аймар олон, аймар муухай амттай, аймар сонин юмнууд хольж идлээ. Бид нар битгий туршаарай, ингээд гэдэс чинь өвдөж магадгүй. Тэгээд угаасаа битгий туршаарай. Яг миний гэдэс болохоор Тэгэхээр эднийг битгий туршиж үзээрэй. Аймар муухай амттай. Тэгээ ийм бичлэгийг үзсэн баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Баяртай. Subscribe.